About his eye for goal. Энэ араа ингэж байгаа байхгүй юу? Монголын бүх хамтлаг дуучдын бүх дууд, цомог бүгд байна. 3050 төгрөг сарын. Хүүх, тийм гар ирдэг байгаас тийм. Юу нэ? 3050 төгрөг үү? Тий, мянга гар ирсэн. Энэ ямар тэнэг гар юу? Чи YouTube-с дуу сонсно гэж мэдэхгүй юу? Юу мөнгө төлөөд балараад байгаа юм? YouTube-с чи надад дуунад бүгдийг сонсож болно шүү дээ. Би чинь үзүүлэх үү? Чи юу YouTube гэдэг? Хараа хамын гол нь эн чинь одоо энэ E-Music application дотор байгаа хамтлагуудын дуу одоо дуунуудаа оруулсан байгаа хамтлагуудаа яг шууд утгаар нь дэмждэг байхгүй юу? Чи чиний төлсөн мөнгө чинь хуй болж тэр сонжиж шүү дээ. Би үгүй гэх чинь тэр дууныхын доотлолт модал би байг дэмжчихсэн шүүгээд би дэмждэн шүү дээ. Шал тэнийг ямарч тийм юу мэдлэг байхгүй юм биш. Энд чи арай чи ядаж энэ дуурал муурал нь бүр амар сайн байхгүй юу? Заас чиний юмаа сонсно гэж юу байд тийм. Ямарч мэдээлэл дэлгэдэг байхгүй зүгээр бүх юм чи YouTube-аас хагаад одоо дуу сонсож байгаа юм болж тийм. Ясан байна. Хоёр навшаа. Яхад яхад байгаа юм таамаа хоёр. Ямар лайтай хэрвэлтийн бузартаа мөн хоёр. Хөөе, чи тэр M-Music-ийн татаад нэг сард 3050 төгрөг өгч чадахгүй нь үү? За. Укагийн дор комент өцсөн битсэн тэнэгтэй тах юм. Чи ч гэсэн чи дандаа энэ лүгүүд арьж ядгаа тэн. Хоцтой ном хоёр бүдүн гүлгэн. За, чи л өвч. Тавтах юм. На за. Яа гэсэн гисэн бэ? M-Music-ийн багш тий. За. Бүш. Тэгэл энэ он гарахаар үнэ өөрчлөлт нь хэвэл шүү. Одоо 3 тавиагаа дэрн газ нэг хэвэл авчих заяа. Уцлахгүй явал та чинь. Чиний хүүхэн чи мом харж ирсэн юм уу? Харж ирсэн. Чи зүгээр. Хот гэсэн бас Ливерпул гэж хэж. Юу хэвээр лаписта. Оо, текст марчаад байна. Санаа жоохон нээс байхгүй амар жижигхэн бүр тэр цаад болон бас жижиг гэж. Я! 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 Я!
Зайлахгүй юу чи? Зайлах. Одоо энэ үгийг хэлэн хэлэн. Энийг хэлсэн шүү дээ. Одоо энэ сурчлагаа ажиллах гэдэг чинь. Тэгээ яа дээ таслаа хийгээч. За. За. Тэвтопын бичлэгийг үздэг та бүхэнд маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол subscribe дараха.